төрт ёс гэж ийм юм байдгийн шүү гэж таван төв зааж явсан ийм одоо арт юм шүү дээ. Тэр хэрээр оюун санааны маш их өвтэй, эртний их түүхтэй, үдийн нарнаас их гадарлуу уусан нарны цэцэрл шиг сайхан бичгтэй, сөөх атла олноос дотодгүй, муу атлаа сайнаас дотодгүй. Ийм учраас энэ бахархлынхаа өдрийг бахархан тэмдэглэхээс ондоонгүй.